За, сайн байцгаана уу. За, ингээ хаврын тэргүүн сар гарсаа. Бид хэд ингээд бурхан халдун хайрхандаа аврагтайгаа ингээд бас хайрхандаа ирж хийморь сүлдээ сэргээгээд хайрхандаа бараалхаад ингээ явж байна. Тэгээд хайрхандаа ирж мөргөж байгаа, одоо бас хийморь сүлдээ сэргээж байгаа сүсгтэн олноос одоо бас хүсэх нэгэн гуйлт байна. Тэгээд та бүхэн маань энэ хайрхандаа ирж мөргөхдөө одоо идэ будаага энэ тэнгэр хангаалаа сайхан зөв боловсон өргөөд, за энэ идэ будаан дээр нь одоо та бүхэн минь тавгийн идэгээ битгий авчирч тавиарай. За, сүүгээ энэ овоорогоо битгий өргөөрэй, сайхан цэвэрхэн ингээд ойр орчмынхаа бас энэ хогоо цэвэрлээд, за ингээд байгальдаа сайхан ээлтэй, за эргээд ингээд дараа дараачийн хүмүүс нь ирэхэд бас сайхан цэвэрхэн орчинтой бүгдээрээ угтацгаая гэж уриалж байна. Тэгээд бас өнөөдөр энэ сайхан хүмүүстэйгээ таарад хайрхандаа бараалхаад явж байна. Тэгээ бүгдээрээ бас энэ ирсэн дээрээ энэ хавийнхаа хогийг бас нэг сайхан цэвэрлэчихье. Тэгээд Хог гэхдээ гайгүй байна тий. Тий. Эргэн тойрныхоо энэ хогнуудыг сайхан цэвэрлээд тэгээд овоогоо сайхан Тэг цэвэрлээд цөмөөрөө сайхан явцгаая. Аа. За, энэ эргэн тойрныхоо сайхан хогнуудыг бүгдээрээ сайхан цэвэрлэчихье. Энд одоо бээлий мээлээ ерөөсө хаяагүй юм алгаа юм тий. Бид нар мэдрэг ингээд авчээ. Энэ бал мал ерөөсө Чихрийн цаас бол их байна тий. Их байна. За, ингээ манайхан бөөнөрөө сайхан ингээд эргэн тойрныхоо хогийг сайхан цэвэрлэж байна. Харин цаасгүй юм өргөвөл те. Байгаль ээлтэй. Нөө юу ачих. За, тэгээд бас нэг яриа авчих. За, бас Монголынхоо хөгчүүдийн бас нэг инфлюенсертэй таарлаа. За, бид ингээд юу ачих энэ жил Ховд аймгийн Буян сумын яриад одоо Монгол улсын аварга Оргихын хангаа найзтайгаа. За, тэгээ манай Түмэн Дэмбэрэл найз Булган аймгийн Зүүн Буян улаан сумын харьяат улсын начин. Ёо. За, ерөөлөөр бол гэдэг бас тий. Сайхан энэ том хайрханд гарч ирлээ. Улсын начин гээд дууч. Энэ жил бас улсын цол авах болтугай. Манай аймгийн арслан, цэргийн арслан Баасан Баасан цогтын Өлзий сайхан Хэнтий аймгийн Мөрөн сумын харьяат сумын зан одоо бэлгүн болд найзтайгаа ингээ бид хэд хайрхандаа бараалхаад ингээ явж байна. Тэгээд хайрхандаа бараалгаж яваа бас иргэдтэйгээ сайхан таарлаа. Тэгээд бүгднийх нь одоо бас сайхан ажил үйлс өөдрөг сайхан биз дээ. Тий, ажил үйлс нь сайхан өөдрөг гарч байгаа морин жилдээ. Гişүн болсон юм уу? Тий, аз хиймортой сайн сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Тэгээд манай юм сайн ярьдаг болсон байх шүү гэдэг. Тэгээ бид хэд бол ингээд энэ жил, за миний хувьд бол 3 дахь удаага ирж байна. Тэгээ өмнө нь хайрхныхаа дээд дээр нь бол бас овоон дээр гарч исэн. За, энэ жилийн хувьд бол ингээд бид хэд энэ дундын овоон дээр хүрэлцэн ирээд эндээсээ одоо ингээд идэ будаага өргөөд, за гол нь сая энд бас хэдхэн хоногийн өмнө мэдээ явж исэн. Энэ хаан Хэнтий уулын Дархан цаас газрынхан маань бас энэ овоог сайхан цэвэрлээд явсан байна лээ. Тэгээд сүсгтэн олон одоо монголчууд та бүхнээсээ хүсэх юм бол байгальдаа бүгдээрээ ээлтэй. За, энэ уул усанд нь одоо хадаг яндар уяхгүй тийм ээ. За, тэгээд эргэн тойрондоо энэ овоо руугаа сүүгээ өргөхгүй сайхан аль болох жоохон зайдуу гараад сүүгээ сайхан хангаадаа өргөөд, за тэгээд энэ идэ будаа засдаг одоо энэ чи юу гэх вэ? Тогоо. Тогоо гэх үү те. Энэ том тогоон дээр нь аль болох бүгдээрээ байгальд ээлтэй.. Уу одоо цаа чихрийн чихэр ихэд одоо чихрийн цаасгүй, за тэгээд цагаан идээ ч юм уу. Иймэрхүү одоо байгальд ээлтэй бүтээгдэхүүнийг одоо тэнгэр хаан гайдаа өргөөд бүгдээрээ зөв сайхан сүсдээд залбираад явбал бас бид нарыг энэ тэнгэр хангаа бас сайхан харж ивээх байх аа. Тэгээ дараа дараачийнхаа одоо энэ хайрхныг зорж байгаа сүсэгтэн олон монголчууд та бүхэндээ сайхан уриалга хүргэж байгаа шүү. Тэгээ та бүхэн маань зөвөр хүлээж аваарай гэж хүсэж байна. Манай хаанаас яваа вэ? За. Улаанбаатараас яваа юу? За, Уугуул нутаг. Яг хоёр компанийнхаа залуучуудтай л явах. Ажилчдаагаа. За. За, нэр алдар хэм бэ? Гансүх гэдэг. Гансүх. Ямар компани үйл ажиллагаа жилдээ явж байна? Анх удаагаа ирж байна би миний тухай. Манай залуучууд. Дараа тавьсан. За, тэгээ танай хамт олонд бас ажлын их амжилт, сайн сайхныг хүсье. Сайхан эр улсууд хайрхан дээрээ таарлаа. За, баярлалаа.